Улсын ерөнхий сайдын 2023 оны 109-р захирамжаар гашуун сухат ганц мод боомтын хил холбоотын төмөр замын техникийн эдийн засгийн үндэслэл зураг төслийн болон барилга боломжийг цогцоор нь барих ажлыг нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар хангах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан. Тус ажлын хэсэг Монгол Улсын урт болон дунд хугацааны хөгжлийн бодлогын баримтчих тусгасан арга хэмжээг авч хэрэгжүүлэх Монгол Улсын олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэх гашин сухат ганц мод хил дамансан төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх зорилгоор гашин сухат ганц мод хил дамансан төмөр замын бүтээн байгуулалтын холбоотойгоор авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Тогтоолын төсөл зарчмын шинжтэй дараах асуудлыг тусгасан болно. Нэгдүгээрт, Монгол Улсын олон улсын гэрээнд өөрчлөлт оруулах эсх асуудлыг судлах, хэрэгжилтийг эрчимжүүлэх. Хоёрдугаарт, гашин сухат ганц мод хил дамансан төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг бүгд найрамдах хятад ард улсын ганц мод боомт хүртлэх төмөр замын суур бүтц өмчлөгч төрийн өмчит компаниар гүйцэтгүүлж холбогдох зардлыг Эрдэнэс тавтамдлагын хувьцаат компаниас одоо санхүүжүүлэх. Бүгд найрамдах хятад ард улсын ганц мод төмөр замын өртөө хүртлэх төмөр замын суур бүтц өмчлөгч төрийн өмчит компани болон Эрдэнэс тавтамдлагын компани хооронд үе шаттай жил бүр 20 сая тонн хүртэл нүүрсийг харилцаа ашигтай, тогтвортой, зах зээлийн зарчим нийцүүлэн худалдах, худалдан авах гэрээ байгуулахыг зөвшөөрөх. Тавтамдлагын нүүрсний ордыг иж бүрэн ашиглах, холбоорлолт, тээвэрлэлт, экспортыг нэмэгдүүлж, эдийн засгийн үр өгөөжийг нэмэгдүүлэх зэрэг арга хэмжээг авч хэрэгжилтийг хангаж тайлгнахыг засгийн газар даалгасан болно. Түншлэн тогтоолын уг тогтоолын дагуу байгуулах аливаа гэрээг ашигт малтмал түүхий дээр төлөх буюу оптик нөхцлөөр байгуулахгүй байхаар тусглаа. Тогтоолын төсөл батлагдсанаар тавтамдлагын бүлэг ордын үн цэн өсөх, тээврийн өртөг зардал буурах, уул уурхайн бүтээгдэхүүний тээврэлтээс үүсэж буй байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах, төсвийн орлого болон валютын нөөц нэмэгдэх эдийн засгийн өндөр ач холбогдолтой юм а. Ганц мод гашуун сухатын хил дамансан төмөр замын бүтээн байгуулалттай холбоотойгоор авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлсэн шийдвэрлж өгнө. Баярлалаа.